За эргэн хөтөлбөртэй хамт байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Бид та бүхэнд эерэг мэдээлэлээ өргөжлүүлэн хүргэж байна. Харин та бүхэнд өнөөдөр бас шинэ мэдээллийг хүргэхээр манай өнөөдрийн бидэнтэй ярилцах зочин маань хүрэлцэн ирсэн байна. Ингээд та бүхнийг өнөөдрийн зочинтойгоо уулзуулъя. За манай зочин маань Хүүхдээ дэлгэцээс аваръя гэдэг аяны талаар бас ярихаар ирсэн байгаа. Зохиолч, сэтгүүлч Шүрэн Эрдэнэ хүрэлцэн ирсэн байна. Энэ өдрийн мэнд хүргэе. За чамд бас энэ өдрийн мэнд хүргэе. Үзэгчтэй өдрийн мэнд хүргэе. За юуны төрөнд бидний урилгыг хүлээн авч ирсэн танд маш их баярлалаа. Тэгээ нэвтрүүлэг маань eyreg ungu гэдэг хөтөлбөр байгаа учраас та бас манай үзэхэд eyreg мэдээлэл хүргэх байхаа гэж найдаж байна. За хүүхдээ дэлгэцээс аваръя. Тэ бидний ирээдүйн болсон сайхан үрсийгээ одоо компьютер, утас, таблет, зурагтан дээр удаан суулгахаа болио гэдэг уриалгын дор одоо хүүхдээ дэлгэцээс аваръя гэдэг аяныг эхлүүлээд одоо хэрэгжүүлж эхэлж байна. За энэ аяны хүрээнд ямар үйл ажиллагаа явуулах юм гэхээр ерөнхий боловсролын сургуулиуд болон цэцэрлэгийн насны хүүхдүүдийн дунд чөлөөт цагаа хэрхэн яаж өнгөрөмөр байна вэ гэсэн тийм судалгаа хийсэн. За хүүхдүүд чөлөөт цагаараа бол янз янзын юм хэмээрэн гэж энэ ихэнх хүүхдүүдийг за чөлөөт цагаараа юу хийдэг вэ гэж асуухад бол зурагт үздэг, компьютер үздэг, тэгээд уцаар тоглодгоо. За зарим нэг цөөхөн хэдэн хувь нь бол өөрийнхөө тоглоомоор тоглодог. Тэгээд ээж автагаа гадар зугаалдаг ч юм уу гадаа тоглодог гэх хариултыг өгч ял та. Тэгэхээр бидний ирээдүй болсон энэ сайхан хүүхдүүдийгээ дэлгэцээр тоглуулад одоо ямар нэгэн сөрөг үр дагавар хүрэх үедээ тэрнээс нь хэдүүлээ одоо хамгаалъя гэд манай Монголын хөтлөгчдийн холбоо хүүхдээ дэлгэцээс аваръя гэдэг аяныг хөрнүүлж байгаа. За энэ аяны хүрээнд энэ сарын 22 болон одоо 29-нд Улаанбаатар хотод 22-нд 29-нд Эрдэнэт хотуудад номын одоо баярыг зохион байгуулна. Номын ертөнцийн төрийн бус байгууллагатай хөтлөгчдийн холбоо хамтраад ингээд номын баярыг зохион байгуулж байгаа юм. За энэ номын баяр дээр бол тэ хүүхдийн зохиолч нар ер нь бүх зохиолчдод оролцсон. Тэгээд хүүхдийн зохиолчд энэ аяны хүрээнд хүүхдийн зохиолчд маань өөрийнхөө зохиолыг одоо хямдралтай өнөр одоо хүүхдүүдтэй худалдаалах тийм арга хэмжээ явагдаж байгаа. За миний хувьд бол яасан гэхээр энэ аяныхаа хүрээнд одоо хүүхдийг одоо дэлгэцээс холдуулах зорилготой адлын явдалт зуна гэдэг цуврал хүүхдийн зохиол бичсэн байгаа. Энэ аянд зориулаад тийм ээ. Хүүхдийн зохиол бичсэн байгаа. За энэ зохиолын бол нэгдүгээр цуврал нь гарцсан хүүхдүүдэд хүртсэн байгаа. За энэ зохиолыг уншсан хүүхдүүд маань бол тийм яг тэр нөгөө зохиолыг уншаад дэлгэцээр тоглох хүүхдүүд хэлэхдээ би одоо ахиж компьютер тоглохгүй хахад утас тоглохгүй надад хэрвээ ийм зүйл тохиолдвол би яах юм бэ? Би энэ хүүхд чинь буцаад ирж чадах болоо те гэсэн тийм одоо юг өгч байгаа. Тийм сэтгэхүйг хүргэж байгаа учраас энэ бол хүүхдүүдэд бол зөв үлгэр дуурайл зөв одоо төлөвшлийг өгөх юм аян юм аа. Тэгээ энэ аянд одоо эцэг эхчүүд маань хамрагдаад те хүүхдүүдийнхаа одоо ямар сонирхолтой таны хүүхд юугаар хичээлэх сонирхолтой те та хүүхдийнхаа сонирхлын дагуу манай холбоотой хамтраад одоо сонирхсан дугуйлан секцэд нь хамруулах боломжтой. Ер нь бол хүүхдээ дэлгэцээс аваръя гэхээр магадгүй бити эцэгчүүдээ хүүхдээ тоглоулаач гэж амаараа зөвөр урайлахаас биш яг ийм бодиттой арга хэмжээ бас маш их цөөхөн явагддаг ш. Тэгэхээр номын баяр гэдэг бол маш сайхан сонсогдож байна. Тэр хүүхдүүдийг ном уншихад бас урайлж ийн гэж ойлгож байна. Тэгээд бас сүүлийн үед зарим нэг ийм асуудал гардаг ш. Жишээлбэл хүүхдийн номуудыг уншиж хахад дотроо бас сүүлийн үед орчуулгын хувьд эсвэл учир дутагдaltaй, зохиолын хувьд учир дутагдaltaй байна гэсэн нэг эцэгчүүдийн зарим өмжлөлүүд бас их явдаг. Тэгэхээр магадгүй энэ номын үзэгсэлэнд орж байгаа номуудын хувьд зохиолч нарын хувьд бас энэ тал дээр яаж ажиллаж байгаа болоо гэдгийг бас санагдмаар байна. За тийм тэгэхээр яг хуу зохиолч нар бол угаасаа мэдээж энэ хүүхдийн зохиол бичдэг алдартай зохиолч бүх зохиолчтой хамрагдана. Монголын одоо хүүхдийн гэлтгөө те бүх одоо чиглэл салбараар зохиол бичдэг зохиолчд мундаг зохиолчд маань ер нь бол оролцдог. Энэ номын баяр бол 22 дахь удаа зохион байгуулагдаж байгаа. Тэгээд 22 дахь удаагийн зөвхөн Монголын хөтлөгчдийн холбоо энэ удаад хамтарч ажиллаж байгаа байхгүй юу. За тэгээд бид нар бас ямар арга хэмжээ хийж байгаа гэхээр хүүхдийг одоо номон дуртай болгохын тулд нэг танхимыг тогтчуулаад тэрийг одоо номын сан шиг номоор тогтчуулж байгаа. Тэгээд тэрэнд бол эцэг эхчүүд те хүүхдэд агуулж ирээд хүүхдэд номын сан суудлах боломжгүй бол манай энэ тэр танхим дээрээд хаана очих вэ? Тий. Танхим маань бол та нар одоо ямар мэдээллийг энэ танхимын талаар мэдээллийг хүүхдэд дэлгэцээс аваръя гэж фэйж удаа. Тэр фэйж удаар лайк дараад бид нартай холбоо бариад холбогдоод тэгээд хаягийг нь зарлаад ер нь бол 13 дугаар харуулт барилж байгаа. Хаягийг зарлаад тэгээд дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Тэгээд тэнд бол ерөөсөө Монгол ардын үлгэр те Орос ардын үлгэр тэгээд өөрөө түрүү хэлсэн шүү дээ орчуулгын хувьд алдаатай байдаг гэдэг. Ер нь бол энэ одоо манай төвчүүлж байгаа ном маань бол
алдааны хувьд гайгүй ер нь бол бага насны хүүхдүүд зориулсан хүүхдүүд дөнгөж уншиж сурж байгаа хүүхдүүд бол том уран зохиол, том үлгэрийг уншихад бол хэцүү шүү дээ. Тэгэхээр яг тэр хүүхдүүдэд зориулсан тийм юу байгаа зохиолууд байгаа. Зохиолуудыг сонгож уншиж болох нэ гэж ойлгож. Энэ маань өөр цаашдаа бас ажил маань үргэлжлээ явах бах тийм ээ. Цаашдаа бол ерөнхийдөө энэ хэмжээ үйл ажиллагаа үргэлжлээд явна. За энэ зөвхөн энэ одоо хүүхдээ дэлгэцээс аваръя гэдэг аян бол энэ 14 хоногийн хугацаанд л энэ номынхаа баяртаагаа давхцуулаад хийж байгаа тийм. Мэдээж хамтарч ажиллаж байгаа байгууллагууд бол бас их чухал. Тэгээ сайн дурын ийм сайн үйлсийн аяныг хийж байгаа гэдэг бас их чухал шүү дээ. Монголын хөтлөгчнэрийн холбооны хувьд гэвэл энэ удаад бас хамтарч ажиллах болсон шалтгаан нэг юу байгаа юм бол. За энэ нөгөө сая номыг бичсэн гэдээ ярьсан шүү дээ. Адал явдалцуунаа гэдэг номыг бичээд тэгээд ер нь бол номыг хүүхдэд нөхөрлүүлье. Хүүхд маань ингээд компьютер тоглоод байгаа учраас намтай нөхөрлүүлье. Компьютер тоглосноор маш олон сөрөг үр дагаврууд байгаа шүү дээ. Дэлгэц харснаар тий харгаа муудах ч юм уу одоо юу гэдэг чинь тий. Ер нь бол зөндөө олон сөрөг үр дагаврууд байгаа. Энэ маань гэгээлдэг юу мессеж өгдөг нэвтрүүлэг учраас энэ талыг бол орхичээ тий. Мэдээж хэсэгчүүд мэдж байгаа. Тэгэхээр ягаад юутай номын баяртай хамтарч ажиллах болдог. Нэгдүгээр тэр номоо бичсэн учраас тийм ээ. За хоёрдугаарт бол манай хөтлөгчдийн холбоо болон тоглолтууд болон одоо шоу арга хэмжээ зохион байгуулалт нь бол соёл урлагийн салбарын холбоо байгууллага, төрөөмөс байгууллага. Тэгэхээр энэ удаадаа бол яг хүүхдүүдтэй хандъя тий. Ном бол ертөнцийг харах цонх шүү дээ. Ном уншия. Номноос одоо юуг авъя тий. Танин мэдих одоо орчин ертөнцийг танин мэдвэл хүүхдийгээ илүү их зүйлийг мэдүүлье тий. Одоо хүүхдэд илүү анхаарал тавья гэдэг үднэс л энэ удаад хөтлөгчтэй холбоо номын ертөнц төрөөмөс байгууллагатай хамтраад номын баярыг зохион байгуулж байгаа. Та хоёр нь яг өөрөө зүгээр зохиолч хүний зүгээс асуухад тийм аянаас гадуур асуухад эцэгчүүд маань хүүхдүүдээ ном унш гэж хэлдэг ч гэсэн яг өөрсдөө мэдээж бас зөв үлгэр дуурайлтыг үзүүлж байж хүүхд нь бас номд дурлах тэр одоо шалтгаан болох болов гэж бас боддог л да. Тэгэхээр эцэгчүүд маань өөрсдөө хүүхдтэй хэрхэн нөлөөлөх вэ? Хэрхэн зөв тэр одоо яг номонд сонирхох зөв номыг нь олж сонгох тал дээр бас та яг зохиолч хүний зүгээс би зөвлөгөө өгөөсэй гэж хүсэж байна. За эхний ээлжинд яг миний одоо яг судалсан энэ яасан салбар бол яг хүүхдийн 4-өөс 10 насны хүүхдүүд байгаа. Тэгэхээр за энэ донд 4 настай хүүхдүүд бол угаасаа уншиж чадахгүй эцэгчээр уншуулад яриулна. За дөнгөж унш сурж байгаа 6-7 настай хүүхдүүд 1-2 дугаар анги хүүхдүүд яг нэг сонирхдаг үе байгаа. Тэгээ дөнгөж одоо уншаас сурж байгаа тэгээ үлгэр уншихаас уншсан ч нөгөөхгүй ойлгодгүй ч юм уу тий. Уншиж чаддаггүй яг дөнгөж уншиж байгаа учраас хэцүү асуудал байдаг. Тэгэхээр эцэгчүүдэд зөвлөхөд байна штэ. Хүүхдээ та одоо уншиж сургуулалт хий тий. Тэгэхдээ та хүүхдээ ингээ уйлал ингээ хүүхч удаан уншиж тэгээ үсгээр нэлээд уйлал уншиж яхад хүүхдийгээ загнаад тий чи буруу уншаад байна. Хурдан унш, удаан уншиж байна. Ингээд хэцүү нөгөө дарамт шахалтыг өгөөжж болохгүй. Тийм учраас нөгөө хүүхд чинь нөгөө загнуулсаар агаад нөгөө залхацдаг, нөгөө дургу олчдаг, нөгөө номоо унших сонирхолгүй болчихно. Тийм учраас зөв уншижсэн буруу уншижсэн хүүхдээ айгу магтаж явах хэрэгтэй юм байна л да. Өө миний хүүч уншлаач, миний охин ч уншлаач ямар мундаг юм бэ. За одоо энэ өгүүлбэрийг ингээ хоёлаа уншаадах юм. За өгүүлбэр уншчаа. За энэ өгүүлбэрт юу гарав гэд ярилцаад те нөгөө гарсан үйл явдлын талаар ярилцаад ойлгуулад тэгээд ингээд нэг ингээд богино хэмжээний эхний ээлжинд богино хэмжээний үлгэр юм уу богино хэмжээний сонирхолтой зохиол уншвал те тэгвэл нөгөө хүүхд чи ном гэдэг чи ийм юм байд юм шүү дээ те ийм гоё сонирхолтой юм гардыг юм биш үү гэд номонд дуртай болох байхгүй эхлээд номонд дуртай болох суурийг энэ тэгэхгүй чи номыг заавал унш гэд нөгөө хүүхд чинь ингээд ойлгохгүй бахан уншчихдаг за юу гарсан номоо залхаачдаг юу гарсан над номон дээр чи ингээд асуудаг юу ч ойлгоогүй ингээд байж байгаа байхгүй тэгэхээр хүүхдтэйгээ хамтарч ажиллаа эцэгчүүдтэй хүүхдтэйгээ хамт бай хамт унш хамт ярилц хамт цагийг өнгөрөө гэж л уриалж байгаа. Магадгүй нэг номын дэлгүүр орохдоо өөртөө нэг ном сонгоод хүүхдтэй нэг ном сонгоод хоёулаа хамтдаа энэ номыг уншия. Би өөрийнхөө чи өөрийнхөө гэж суул. Одоо магадгүй бас нэг зөв үлгэр дуурайж болох магадлалтай тийм ээ. За баярлалаа. Тэгээд eyreg хөтөлбөр маань дандаа eyreg одоо зүйлсийг ярьдаг зочид ирдэг. Энүүдээс та манай үзэгчдэд маш хэрэгтэй мэдээлэл хүргэлээ гэж бодож байна. Хоёулаа ярилцлагаа төгсгөл дахин аяныхаа талаарх нэг мэдээллийг үзэгчдэд маань дахин сануулад дуусгая гэж бодож байна. Хаана хитэн хоног үргэлжлэх ямар аян байгаа вэ? Энд бас эцэгчүүд маань болоод үзэгчд маань яаж хамрагдах вэ гэдэг талаараас та дахин нэг сануулсан. За хүүхдээ дэлгэцээс аваръя гэдэг аян маань одоо 15-наас энэ сарын 15-наас 29-ны хүртэл 14 хоногийн хугацаанд үргэлжлэн за энэ хугацаанд эцэг эхчүүд одоо хүүхдээ ямар дугуйлан секцэнд хамруулж ямар сонирхлыг нь хөгжүүлмээр байна те тэр сонирхлын дагуу дугуйлан секцэнд хамруулад одоо тухайн дугуйлангаа олж чадахгүй байгаа эсвэл үний хувьд итгэх үнэтэй байгаа бол манай одоо холбоод
манай одоо төрийн бус байгууллагт хандаж болно. За яаж хандах вэ гэхээр хүүхдээ дэлгэцнээс аваръя гэдэг фэч хуудасаар бидэнтэй холбогдоод тэгээд дэлгэрэнгүй бүх мэдээллийг аваарай. Бас номын баяр дээр хүрэлцэн ирээд тэг хүүхдээ дэлгэцээс аваръя гэдэг аянд оролцоод тэр аяны хүрээнд ямар үйл ажиллагаа болох мэдээ сонирхолтой гой зүйлүүд болно. Тэн дээр ирж хүүхдүүдтэй хамт ирээд үзээд сонирхоод яваарай гэж хэлээ. За баярлалаа. Таны ажилд амжилт хүсье мөн энэхүү аян маань маш амжилттай үргэлжлэх байхаа гэж найдаж байна. За баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Өнөөдөр ярилцах цагийн хүрээд өндөрлөж байна. Тэгэхээр хүүхдээ дэлгэцээс аваръя гэдэг аян үргэлжилж байна. За дэлгэцэс гэдгийг бол мэдээж эцэгчүүд мань ойлгож байгаа зурагт, гар утас, таблет гэх компьютер гэд маш олон зүйлинд орж байгаа. За хүүхдийнхаа эрүүл мэндийг бодоод, за мөн сэтгхүүгийн ч гэсэн та бүхэн бодоод эдгээр зүйлсээс хүүхдээ аль болох хол байлгаж, аль эсвэл цагийн хязгаартай байх энэ нөхцөлийг бас та бүхэн эцэгчүүд мань өөрсдөө зөв үлгэрлэж одоо ойлгуулах нь чухал юм шүү гэдгийг хэлье. За дээрэс нь мэдээж номын баярт та бүхэн очиод хүүхдийн маш олон номны сонголтоос хямд боломжийн үнээр тийм олон сонирхолтой номыг очиж худалдаа авах юм боломжтой юм байна. За ингээд эргэн хөтөлбөрийн зочны ярилцах хэсэг энэ хүрээд өндөрлөж